та нарыг эрхэмэлдэг, эрхэм үзэгчтэйгээ цэнгэр дэлгэцэндээ ойртон суугаасаа гэдгийг хэлмээр байна. Учир нь би та бүхэндээ Америк барааны дэлгүүрийг танилцуулах гэж байна. За энэ дэлгүүрийн маань хувьд их юм бол шинэ бараа бүтээгдэхүүнүүдээ оруулж ирсэн байна. Тэгэхээр та бүхний алдартай сайн мэддэг олон төрлийн үнэртэнгүүд энд шинээр ирсэн. За үзэгч та бүхний хамгийн сайн мэддэг алдарт Coco Chanel болон ялангуяа өвсөр насны охтуудын маань хамгийн их хэрэглэдэг Victoria's Secret-ийн за бүхий л төрлийн бас гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг энд шинээр оруулж ирсэн байна. Мөн одоо зуны удирал ирж байгаатай холбогдлоод бүхий л төрлийн ингэсгнүүд болон нүдний крем, тент гэдэг юм уу тийм ээ гоо сайхны бараа бүтээгдэхүүнээ худлаах боломжтой. Зөвхөн гоо сайхны гэлтгүү тийм ээ гэр ахын за эдгээр харагдаж байгаа бүтээгдэхүүнээс тавхан сонголтой гэд худлаа авах боломжтой байгаа. Америк барааны дэлгүүрийн маань хувьд их юм бол нээлттэйгээ цөөхөн онж байгаа учраас тавхан өссөн бараа бүтээгдэхүүнээ бас сонгох боломжтой байгаа. За энд бол өрн 700 цаг ирж байна. Ялангуяа хонхны өөр болж байна. За Америкаас импорт оруулж ирсэн сүүлийн үеийн маш гоё юмсаг загвартай дэгжин хөл дэвтээхэн хамгийн гол нь за насны гэж хэлдэг тийм ээ эдлэгээ сайн дааж чадах үз төрөл өөрийн гутлуулан сандалуудыг бас агийн дээр сонголтой гэд худалдаж авч болох нэ. За өмнөний сонголттой 2013 оны шилдэг шин загварын за төрөл өөрийн брендийн дайшнснуудыг бас Америк барааны дэлгүүрийнх маань оруулж ирсэн байгаа. Тэгэхээр өрн 700 цаг ирж байна. Бас үүнтэй зэрэгцээд бас хонхны өөр болдог. Магадгүй хинтээ ч хизээч давтагдашгүй загвартай гайхамшигтай дайшн болохыг хүсэх юм бол бас таахан Америк барааны дэлгүүрээр ороод гараарай гэдэг бас энэ донцлон дурдмаар байна. За хэрвээ та дайшин зээ сонгосон бол бас эдгээр цүнхнүүдээ сонголтоо явах боломжтой байгаа. За түүнчлэн залуучуудын маань сонирхдаг мөн одоо фирмийн бүхэл төрлийн подвалкнууд болон за зуны нэмгэн хөнгөн төрөл бүрийн цамцнууд за мөн охид бүсүүчүүдэд маань зориулагдсан за юбг болоод за цамцнуудын хувьд хэм бол дангаараа болон хосоороо тавхан худалдаа авах боломжтой юм байна. За мөн Америк сая орж ирсэн 2009 оны улаан өнгөтэй давхар мосттой зөв өрүүлтэй автомат бензин RAV4 машин болон 2006 онд үйлдвэрлэгдсэн хар өнгийн Hammer H3 машиныг за стандартын 5 дугуйных нь хамтаар за мөн энэ Америк барааны дэлгүүрт маань худалдаж байгаа байна. За чанартай бүхнийг эрхэмэлдэг үзэгч тавхны сонголтоо хийсэн гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр энэ хүн Америк барааны дэлгүүрийн маань хойд төмөр замын гандангийн зүүн талын Богдарын 4-ийн А байранд байрлаж байгаа юм лээ. За ингээд дэлгэрэнгүй мэдээлэл дэлгэцэнд ор гарч байгаа утснаас та лавлах боломжтой.